Хүчирхийлэл гэдэг нь албаны үг хэллэгээр альваа нэг субъект өмнөө тулгарсан зорилготой хүрэхийн тулд албатлах хүч хэрэглэх аргыг хэрэглэн гэсэн байдаг. Өөрөөр хэлбэл хүчирхийлэл нь хүчтэй өвдөлт шаналлыг үүсгдэг, төлөвлөсөн үйлдэл явагддаг, зорилго агуулдаг, үйлдэл болон эс үйлдэлээр илэрдэг гэж үзэж болох юм. Тэгвэл манай улсын тухайд хүний эрхийн асуудал яригдаж, хүчирхийллийн эсрэг үндэсний төв байгуулагдсан цагаас буюу 1995 оноос хойш хүчирхийлэл гэдэг үг олон дэл болсон юм. Анхандаа тус төвөр 29 үйлчлүүлэгч үйлчлүүлж зөвлөгөө мэдээлэл авч байсан бол 2010 оны байдлаар 1242, 2011 он 1352, 2012 он 1071. Харин өнгөрөх оны байдлаар хамгийн өндөр үзүүлэлт буюу 2204 иргэн хүчирхийллийн эсрэг үндэсний төвд ханджээ. Хүчирхийллийн эсрэг үндэсний төвд энэ оны хагас жилийн байдлаар бол нийтдээ 712 хүн хандсан байдаг. За үүний 148 нь бол бэлгийн хүчирхийлэл, харин үлдсэн 564 нь гэр бүлийн хүчирхийлэл байгаа маа. Харамсалтай нь 2010 оноос хойш цагдаагийн ерөнхий газрын статистик мэдээлэлээс үзэхэд за гэр бүлийн хүчирхийллийн улмаас бол 61 хүн амьнасаа алдаж, за 1707 хүн бол гэмтэж бэртсэн гэдэг судалгааг гаргасан байна. Тэгэхээр гэр бүлийн үчирхээлтэй тэмцэх тухай хуульгийн 2004 онд батлагдсан хууль эдэг. Энэ хуулийн дагуу бол бүх одоо Монгол улс дайраад байгаа одоо төрийн анхан шатны нэгж болох сум баг дээрх эсвэл одоо хороо дүүрэг дээр байгаа мэрэгчлэтнүүд үйлчлэгээ үзүүлэх үүрэгтэй. Энд бол нийгмийн ажилтнаа цагдаа өрхийн эмч засаг дарга гэсэн хүмүүс үйлчлэгээ үзүүлэх үүрэг хүлээсэн байдаг. Тэгэхээр тухайн одоо гэр бүлийн үчирхээлтүүд одоо альс одоо хязгаарт байгаа ч юм уу тийм ээ үйлчлэгээ авах боломжгүй одоо төв ор нутгаас зайдуу байгаа хүмүүс бол багийнхаа сумынхаа засаг дарга тэр нийгмийн ажилтан хүмүүст хандаж зөвлөгөө үйлчлэгээ авах бүрэн боломжтэй. Энэ оны хагас жилийн судалгаанаас үзэхэд хүчирхийллийн эсрэг үндэсний төвд нийт үйлчлүүлсэн иргэдийн 564 нь гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн байна. Ингээдтэй нийт үйлчлүүлсэн иргэдээс 73% нь бие махбодын хүчирхийлэлд өртсөн. Харин үйлчлүүлсэн нийт иргэд бүгдээрээ сэтгэл санааны хүчирхийлэлд өртсөн. Харин бэлгийн хүчирхийлэлд 39%, эдийн засгийн хүчирхийлэлд 68% нь тус тус өртчээ. Гэвч хүчирхийлэлд өртөж байгаа иргэд ихэндээ өөрсдөө хүчирхийллийн тойрогт орсон гэдгийг мэддэггүй байна. 2014 оны 1 сард байрлажсан 3 сарын хугацаанд 2 хүүхдэд хамт байрласан. Тэгээд нөгөө гэр бүлийн дарамтын улмаас байрлажсан. Ер нь бол анх тэр дарамтынхаа дарамт гэж утдаг байсан уу эсвэл зүгээр маргаан гэж утдаг байсан уу? Тэгээ хэрн ямархуу үедээс амар хүндэрсэн бэ? Эхний үед нь аль зүгээр нэг өөрийнхөө л боруутдаг байсан. Тэгэл миний л буруу юм байна гээл сүултээ ингээл тэр нэг юм атал нэг тайрагт орсон юм мэдгүй байсан. Тэгээд анх хүчрээлээс рүү төвд хандаж зөвлөгөө авч гэснээр юм дарамт нь орсон байна гэдгийг мэдсэн. Эхлээд болно гэд яг ингээд одоо нэг хамгаалалт байрлуу очихоор гэл яг ингээл амьдралыг ингээл хүмүрсэн юм шиг санагддаг. Ингээл бүх амьдралыг ураг оролт одоо ингээл хүл яг тийш хаарцсан. Толгой доош хаарцсан юм шиг яг ч учраа олдохгүй. Эхлээ аюу хэцүү байдаг. Тэгээ бах бахар энэ амар стрессээс гардаг. Гараад эхлэхээр дарамтгүй чөлөөтэй аюу сайхан болж эхэлдэг. Энэ оны хагас жилийн байдлаар хүчирхийллийн эсрэг үндэсний төвд хандсан иргэдийн 91% нь эмэгтэй, харин үлдсэн 9% нь эрчүүд байна. Энэ нь эрчүүд хүчирхийлэл гол үлдэгч байна гэдгийг харуулж байгаа юм. Хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн 86% нь гэр бүлийн хүчирхийлэл буюу эр нөхрийнхөө дарамт шахалт зодох үйлдлийг бусдаас нуудаг. Харин үлдсэн хувь нь хүчирхийллийг тестдэггүй бөгөөд хин нэгэнд өөр тохиолдсон явдлаа бусдад хуваалцаж хуулийн байгууллагт ханддаг байна.